Би хэлцээ асуудалтай бол 2-3 зүйл тодруулъя. Яг нь нүүрсний хулгайтай холбоотой асуудал их хурц анхаарч засгийн газарч анхаарч байгаа энэ хуульнлтын байгууллагад ажиллаж байгаа тэгээд эзэн холбогдогч нь гараад тэгээд шийдэгдэн үзтээ. Гэтэ манай энэ хүн намынхан ардлын намынхан бас энэ асуудлаар улс төрийн ашиг хонжоо бүү хайгасаа л гэж би бол бодож байгаа гэдэг бас хэлийг жив болооч. Тэгээд хилцэж байгаа асуудалтай бол бүгд бол 2-3 зүйл бас байна. Нэгдүгээр асуудал нь энэ усан хэмжээгээр дизель түлшний хөрөлцөө хомсдол бий боллоо гэх нэг хэсэг асуудал үүссэн. Одоо тэгээ энэ дизель түлшний чинь хөрөлцөө хангамж сайжирч байгаа юу? Гамбатар сайд ярихтаа Орсын улмын мусаас оруулж ирж байгаа, Хятад улсаас бас дизелийн төс оруулж ирж байгаа хангамж хөрөлцөө асуудал байхгүй болно гэдээсэн. Энтэй холбоотой ямар удаа арга хэмжээ аваад хангамж ямар төвшөнд одоо хүрээд хэд хоногийн одоо нөөцтэй одоо болоод байна гэдэг юм тодорхой мэдээлэл өгөөч. Хоёр дугаарт нь их хурлаас авсан арга хэмжээний үр дүнд засгийн газарч бас ажиллаж байна. 92 төвшний үнээр бас тодорхой хэмжээний зохицуулт хийгдээд үн бас огтортой байх юм арга хэмжээ авчихаа энэ усаа хэрэг. Гэхдээ энэ дизель түлшний үнэнд хөрөлцөө хангамжийг нэмэгдүүлэхин зэрэгцээ үн дээр нь бас урт хугацаанд тогтвортой байлгах талаар засгийн газар холбогдох яамд ямар арга хэмжээ авах гэж байгаа юм бэ? Бид бол үндсэндээ дизель түлшний үн бол хяналтгүй л яваад байна л өсөд байна. Дизель түлшний хэрэглээ хаа байдгүй хэрэг гол нь хөдөөгийн иргэдэд ялангуяа малчтад газар тариалангийн эрхлэгчдэд энэ дизель түлшний хэрэгцээ асар өндөр байдаг штэ. Энэ жил цаг хатуу байна. Олон аймагт өвлжилт хүндрэлтэй өвлжиж байна. Олон аймагийн малчид гадны отор суманд аймагт отор хийж өвлжиж байна. Дизель түлшний хэрэгцээ хөрөлцөө хомс байна. Үнийн өсөлт өндөр байна гэдэг асуудал маш их одоо гарч байгаа. Тэгэхээр энэ дизель түлшний хангамжийг нэмэгдүүлэх дээр нь энэ дизель түлшний үнийг бас тогтвортой хугацаанд урт хугацаанд тогтвортой байлгах талаар ямар одоо арга хэмжээ авах вэ гэдгийг нэг тодруулж хэлээч. Гурав дахь асуудал нь энэ одоо бидний хилцж байгаа хууль гарснаар тодорхой хэмжээгээр энэ онгоцны түлшний үн чинь ямар хугацаанд тогтвортой үнийн өсөлт байхгүй байх гэж та нар тооцож байгаа юм. Өөрчлөлт төр хамтарч компани байгуулах гэж байгаа Орсын улмын улсууд газарт холбогдох газруудаа ярьж байгаа юм уу? Ямар хугацаагаар гэрээ байгуулах юм? Ямар хугацаанд энэ онгоцны түлшний үн нэмэгдэхгүй байх юм? Энийн нөгөө талаараа онгоцны энэ билетний үн тийзний үнэнд тогтвортой байх, цаашлаад энэ тийзний үн буух ямар одоо нөхцөл боломжийг олгох юм бэ гэдэг дээр бас таа бүхэн бас тодорхой тайлбар хариу өгөөч гэдэг ийм гурван зүйлийг асууж байна. За одоо хэн хариулах вэ? За 85 Утган шарын Батнайрамдал дэд зайл хариулъя. За та бүхэнд өглөөний мэд хүргэе. Чин зөрөгшний асуултанд хариулъя. Тэгэхээр дизелийн түлшний хомсдолтой холбоотойгоор за Орсын Албаны улсад 10 сард за эрчим хүчний яамнаас бол ажлын хэсэг гарч хуралдаад ер нь экспортоо цаашдаа илүү хязгаарлах ялангуяа дундын зуучлагч трейдерүүдээр дамжуулах экспортыг бол хязгаарлах арга хэмжээ авахар ажлын хэсгийн дүгнэлт гарсан байгаа. Тэгэхээр үүнтэй холбоотойгоор за Монгол улсын дизель түлшний нийт хэрэгцээний бараг нэг 65-70% бол Рос нефт, а бусад үлдсэн хувийг бол трейдерүүдээс хангадаг байгаа. Тэгэхээр трейдерүүдээс орж ирэх одоо нийлүүлэлтэн дээр доголдол гарсантай холбоотой. За тэгэхээр бид уулуургаа хүнд үлтрийн яамнаас бол авсан арга хэмжээ бол за Рос нефттэй Рос нефт компаниас одоо гэрээнийхээ хүрээнд нийлүүлэлтээ ихсгэх за мөн одоо бүгд найрамдах Хятад ард улсаас нэмэлт одоо дизель түлш авахар захиалга өгч баталгаажуулсан. За яг өнөөдрийн байдлаар бол одоо Орсын холбооны улсад бол замдаа нэг 16800 тонн буюу 280 вагон дизель түлш ирж байна. За мөн бүгд найрамдах Хятад ард улсаас бид нэр 21040 тонны захиалгыг бол баталгаажуулж авснаас за 9350 тонн дизель түлш бол Монгол улсад орж ирсэн байгаа. Тэгэхээр Орсын холбооны улс талаасаа за мөн бүгд найрамдах Хятад ард улсаас ингээд дизелүүд ороод ирэхээр бол нөөцийн хэмжээ бол илүү одоо сүүлийн одоо энэ 7 хоногоос хэлээд илүү тогтвортой болж эхэлж байгаа. За тэгэхээр энэ жишээлбэл Улаанбаатар хотод дизелийн түлшний одоо нөөц бол одоо жишээлбэл 12 хоногоос 16 хоног болж илүү сайжирсан дүн харагдаж байгаа.
Тэгэхээр цааш тач гэсэн одоо энэ 12 сарда за бүгд найрамдах хэтэр татуусаас бол нэмээд одоо 10,000 орчим тонн дизелийн түлш орж ирнэ. За 12 сард бид нэр дизелийн түлшний захиалгыг бол Роснефть компаниас одоо сарын одоо 80,000 орчим хэрэглээний бол 83,000 тонныг Роснефть компаниас бид нэр авахар баталгаажуулаад захиалга өгсөн. Тэгэхээр энэ одоо байдал бол цаашдаа сайжраад 12 сарда бол тогтворчихно гэж харж байгаа. За дизель түшийн одоо үнийн хувьд бол бид нар одоо өнөөгийн байдлаар бол Роснефть компанитай хийсэн хэлцлийн дагуу 5% одоо хямдралыг бол авч байгаа. Тэгэхээр мөн цаашдаа бид нар Роснефть компанитай урт хугацааны 5 жилийн гэрээнийхээ хүрээнд бол дараа жилээс эхлээд 10% хямдралаар аваад явахаар одоо энэ бол бас нэгэн одоо тогтвортой цаашдаа одоо дискаунттай үнээр авахд бол нөлөөлнө гэж харж байгаа. За мөн одоо за хэлбэ яг тэгэхээр бүгд найрамдах хятад дард улсаас бид нэр 21,040 тонны захиалгыг өгч баталгаажуулсан байгаа. За үүнээс яг өнөөдрийн байдлаар бол 9,350 тонн дизел түлш одоо буюу 187 вагонбол замын үдээр ороод ирээд одоо нэгсэнтэй аж ахуй нэгжүүд рүү одоо хөдөө орон нутгаар болон Улаанбаатар руу одоо шилжин одоо хуваарлагдсан байгаа. За мөн одоо Орсын албаны улсаас Роснефтэс бол 26 вагон буюу 1,500 тонн дизелийн түлш бол өдрө болгон нэмэлтээр бол ачигдчихж байгаа. Тэгэхээр хоёр талаас дизелийн түлш ороод ирэхээр бол цаашдаа одоо жишээлбэл бидний нөөцийн тонн дээр ч гэсэн одоо сайжралт бол харагдаж байгаа. Тэгэхээр хамгийн 12 сарын одоо сард бол бидний хэрэглээ бол нэг 80,000 орчим тонн байдаг. Роснефть компаниас бид нар 83,000 тонны захиалгыг өгч 12 сарда бол баталгаажуулсан байгаа. За мөн А92 үнийн одоо А92 үн дээр А92 одоо өргөн хэрэглээний одоо шатхуун дээр бол нөөцийн хувьд бол асуудалгүй байгаа. Нөөцийн хувьд бол улсын хэмжээнд 45,919 тонн буюу одоо ойролцоогоор бол 34 хоногийн нөөц бол Монгол улсын хэмжээнд байгаа. Тэгэхээр ер нь бол одоо байх зайлшгүй байх ёстой 30 хоногийн нөөцөөсөө илүү байна гэсэн үг. За мөн одоо энэхүү хууль батлагдсанараа за төрийн өмчит Ирчист Ойл болон одоо Роснефть Аэро 2 компани бол 60-40-ийн одоо хамтарсан компаниг байгуулах боломжтой болно. За үүгээрээ бид нэр одоо Орсын албаны улсын Роснефть Аэрогоос илүү хямдралтай дисконттой үнийг үнээр ингээд цаашдаа авах боломж нөхцөл нь одоо нээгдэнэ. За одоогийн байдлаар бол яг Роснефть Аэрото 11 сарын байдлын үнийг аваад үцэх юм бол За судмын чин зүрх гүшүүн тодруулсан. Яг нь дизель түлшний хангамж нэмэгдэл юм шиг л байна. Гэхдээ цаашдаа энэ дизель түлшний үн бас нэмэгдэхгүй байх боломж гар байвал жаахан үнийг одоо бас буулгах ядаж одоо буулгахгүй юм аа гэхэд бас урт хугацаанд тогтвортой байх тийм одоо боломж бүрдэхгүй юу гэдэг нэг асуудал. Хоёр дахь асуудал их хурл чинь бараа зарим бараа бүтээгдэхүүний үнийг тогтворжуулах нөөц бүрдүүл хууль батлсан. Энэ хуулийн дагуу газрын тосны бүтээгдэхүүнүүдийг импортлж байгаа аж ахуй нэгж байгууллагуудад компаниудад урт хугацаатай хүү багтай санхүүжилтийн хүүсэр олох чиглэлээр хууль батлагдсан шүү дээ. Тэгээ энэ одоо хуулийн одоо хэрэгжилт ямар үр дүнтэй байгаа вэ? Энэ одоо компаниудад нь энэ хямд урт хугацааны хямд их үсэр нь олгогдож байгаа юу? Энийн одоо хангамжийг нэмэгдүүлэхэд нөөц бүрдүүлэхэд үнийг тогтвортой болгох гэд хэр одоо ямар эрэг нөлөө үзүүлж байгааг таахан одоо үзэж байна. За Батхан сарын бат найрамдалт эцэд 85. За Чинцэрэг гүшний тодруулалт хариулт өгье. За тэгэхээр дизель түлшний хувьд бол ер нь бол одоо хүртэл зах зээлийнхаа зарчмаар бас явж ирсэн. За Роснефть компанитай за Монголын засгийн газраас байгуулсан урт хугацааны гэрээний хүрээнд бол цаашдаа 10% хямдралаар бол бид нэр одоо 2023 онд бол авахар байгаа. За энд одоо эдийн засгийн одоо эрэлт нийлүүлэлтээс хамаарад явна гэхээр ер нь цаашдаа одоо түүхий тосны үн дэлхийн зах зээл дээр бас хэр байх вэ? Тэгэхээр энэ прогнозыг хүртэл бас улгын дэл дээр юмнаас бол байн харж байгаа. Тэгэхээр ер нь одоо сая Европын холбооноос тавьсан одоо 8-р санкцийн хүрээнд бол Орсын албаны улсын түүхий газрын тос олон газрын тосны бүтээгдэхүүн дээр тавьсан санкц цаашлаад одоо мөн бүгд найрамдах хятадад улсын одоо тэг ковидын бодлоготойгоор холбоотой эдийн засгийн удаашлалтай холбоотой бол түүхий газрын тосны үн дэлхийн зах зээл дээр бол одоо жоохон сүүлийн ялангуяа сар бол нэлээд уналттай байгаа. Яг өнөөдрийн байдлаар
За, бүх чулууны бүрүүд орчих шүү.